За, манай ариутгал халдвар гүйтгэлийн тасаг нь 10 ариутгагч, 1 ахлах сувилэгчтэй, 6 угаагчтай, 1 үйлчлэгчтэйгээр 2021 оныхоо үйл ажиллагааг амжилт бүтээлээр дүүрэн үдэж байна. Манай тасаг нь эрүүл мэндийн сайдын 537 дугаар тушаалын 2 дугаар хасралтын дагуу эмнэлгийн давтан хэрэглэгддэг багаж хэрэгслийг угааж, халдваргүйжүүлж, савдаж боож ариутхан дасгуудтай олгож байна. Сүүлийн 4 жилийн судалгаанаас харахад мэс заслын хагалгаа болон бусад хагалгааны тоо бол ихсэж байна. А үүнтэй холбоотойгоор бид нар бол манай засгийн үйл ажиллагаанд багаж хэрэгслийг нэг бүрчлэн пакетлж олгож байгаа. Нэг бүрчлэн пакетж олгосноор өнөөдөр нэг хүнд нэг багаж гэсэн зарчмыг бид нар бас баримтлан ажиллахыг хичээсэн. Энэ маань болохоор халдвараас сэргийлэх бас нэг гол үзүүлэлт болж байгаа. 2021 оны чанарыг эрхэмлэгч хамт олон ариутгал халдвар гүйтгэлийн тасаг.